За өнөөдөр 2011 сарын 24 Улаанбаатар хот шөнийн тик 2 цаг аль хэдийн өнгөрсөн байна. За тэгээ EV production-ы байран дээр бас бид бүхэн 2 сарын 16-нд болох тоглолтынхоо бэлтгэл ажилд ороод байна. Тэгээд бас хэсэгхэн хугацаа гарсан, жоохон цаг гарсан учраас та бүхэндээ Red Hamlet-ийн дуучин Аскагийнхаа уран бүтээлээс од харах үед гэдэг дуу хөргөж байна. Чиг чи хараад баяр тавина уу? Би юу асуулт бүрийн хариултаар намг зовоогооч. Чи өрхүнээ олсон уу? Тэгэл айцгаа гоосон уу? Амьдрал хуцаа буур ус өгсөн. Чиний хэл бүх зүйл өндөрсөн. Алх дарам зүрхээрээ хорвоогүй эрдэл чамай гуйсаа. Өрөөч мэдээлгүй чиний өрөл рүү тэмүүлэх аач. Огт өсөөлөм гэх хариултыг сонсох гэж чүмх өсөж дурлал тумбал энэ хайрын түүхийг төсөөд ганцаараа суулаа гадаа бороороод би сандал дээр нэгэн гонигтай үүдж бас нүд мэсгүй бодлыг минь юу ч уурчаач бороо шигөөсөн байлаа чиний сэтгэл түүрэх гэж юу ч хийгээд нэмэргүй юу төлөө би ингэж зовох ёстой юм уу хинч байхгүй бүд гэрэлтэй өрөөнд ганцаардаа бүх зүйлийг үзэн ядаа чил биш болоор хин нэг ч хармааргүй байна би чамаа салаад их өөрчлөгцөө яг л тийм ээ юм зэгээ сэтгэл дотор гэж өмтөрсөн би үргэлж жилийн байв л янаа мэдээлгүй чиний өрөл рүү тэмүүлэх аач огт өсөөлөм гэх хариултыг сонсох гэж аа миний зүрх хуйлал чүмх өсөж дурлал тумбал энэ хайрын түүхийг төсөөд өн ганцаараа суулаа гадаа бороороод би сандал дээр нэгэн гонигтай үүдж бас нүд мэсгүй бодлыг минь юу ч уурчаач бороо шигөөсөн байлаа чиний сэтгэл түүрэх гэж юу ч хийгээд нэмэргүй юу би чам руу илгээсэн захианы хайр үхэцээ ирэх бэ хоног толоо хүлээж суя харт мэн энэ амьдрийн эцэн айсэл хүртэл чамайгаа хүлээ өрөөч мэдээлгүй чиний өрөл рүү тэмүүлэх аач огт өсөөлөм гэх хариултыг сонсох гэж аа энэ хайрын түүхийг төсөөд өн ганцаараа суулаа гадаа бороороод би сандал дээр нэгэн гонигтай үүдж бас нүд мэсгүй бодлыг минь юу ч уурчаач бороо шигөөсөн байлаа чиний сэтгэл түүрэх гэж юу ч хийгээд нэмэргүй юу гэрэлтэй